сайн байна уу? Намайг Үрийн Салган гэдэг. Би одоо 15 настай. Хэрлэн сумын 2 дугаар сургуулийн 10 дугаар ангид сурдаг. Би 3 төрсөн дүүгийн хамт ээжийнхээ дүүгийн гэрт амьдардаг. Одоогоос 4 жил гаруй өмнө аав ээж хоёр маань салчихсан. Тэр үед манайх гэр хороолд амьдардаг байсан. Аав ээж хоёр маань байнга арх уугаад 3 дүү болон намайг эцгүй гэрт орхиод олон өнгөр яваад өгдөг байсан. Тэр үед би хэдий жоохон байсан ч 3 дүүгээ хараад гэртээ аав ээж хоёрыг ирэхийг хүлээгээд уйлаад суудаг байсан. Энэ дөрөв хүүхэд чинь дөрүүлэн яг над дээр ирсэн түүхэнд гэвэл одоо тийм байхгүй. Би чинь тусдаа энд нэг би амьдралтай байж байгаа шүү дээ. Тэгсэн чинь энэ дөрөвлөх нь үлдсэн ээж аав нь байхгүй. Тэгээ манай хорхолын хүмүүс ярьдаг байхгүй. Над дээр дараа нь ярьж хэлж байгаа. Танад дөрөв хутгаас л ус авч ийн. Нэг ин литр ингээд ус аваад явчих шүү гэт. Тэгээ би тэр үед нь яг тэгж амьдарч байгаа гэж мэдээгүй лсэн л та. Тэгсэн чинь нөгөө дөрвч над дээр ирсэн. Тэгээ яасан гэсэн чинь ээж байхгүй, аа байхгүй, 7-8 онцлоо. Тэгээ яасан гэвэл хутгаас ус аваад уугаад байчихсан гэж байгаа юм. Хүүтэн гэрт дөрүүлээ. Тэгээ би авчирсан. Дөрөв хүүхдийг бол авч явах бас заримдаа төгөртөг юм уу утгач юу юм байдаг. Тэгээд тэгээ явах бай. Дунараага аваад явтна. Ямар ч юм би бол том хоёрыг нь сургуулийн төгсгөн гэж боддог шүү дээ. Улаанбаатар хотоос одоо эллэг бүтэн Монгол гэсэн тийм юм ирсэн байгаа үтчин гэдэг сий. Аа тэгэнгүүт нь би эхлээ өөрийгөө үзүүлсэн. Аа тэгээд үзүүлэхэд бол 30-аас дээш насныхан гэж хэлсэн. Тэгээд би энэ эмчт нартай ярилцлаа одоо хэллээ. Нөгөө 15 настай дүүг нэг ингээд шинжилгээ ийм вирусний нөгөө юм хийлгээд үзүүлээ гэдгсэн аахгүй. Тэгсэн чинь тэгээд аваад ир гэсэн. Тэгэнгүүт нь би тэр дүүгөө үзүүлсэн чинь аа тийм вирустай гарч ирсэн байхгүй юу. Одоо дөрөв хүүхдээ гэмээ их чинь юм байгаа юм чинь дөрвөлэн энэ үзүүлчихэдхүү гэд гисэн байхгүй гэсэн чинь за тэгээ гэсэн 3 дүү хүн үзүүлээд яхад дараагийн 13 настай дүн бас тийм гарч ирсэн. Тэгээ вэ чи вирустэй.